Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Харилцааны соёлтой зөв төрхтэй охтыг амрах төвд ажил сургаж авна. Мөн оюутан залуус охид хүүгүүдийг ажилд авна. Цалин өндөр. Утас 95 11 40 92 99 23 11 53. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-т дугаар барьцаалан зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Ануусан хайрхан компани автомашин 99 11-т дугаар барьцаалан бүх төрлийн зээл олгоно. Хүү 3.5-аас 6% хүүтэй. Хаяг Баянгол дүүрэг Баруун дөрвөн зам Хилсай тоотхон 115 тот. Утас 80 20 78 78 80 30 78 78. Энд кредит банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалан зээл олгоно. Үнэлгээ 50-аас 70%, хугацаа 12 сар хүртэл. Утас 95 88 68 68 94 54 85 86 94 55 85 86 70 тэг тэг 85 86. 99 11-т дугаар барьцаалж 12 сая хүртэлх зээл олгоно. Түргэн шуурхай найдвартай 99 11-ийн зээл чөлөөлж мөнгө нэмж олгоно. Утас 99 19 21 22. Автомашин болон 99 11 88 11-т дугаар барьцаалан хурдан шуурхай зээл олгоно. Mongolian Investment System компани Хаяг Сүхбаатарын талбайн урд Ар Монгол Тревелийн 304 тот. Утас 88 11 81 70 88 11 81 72. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээлийг түргэн шуурхай шийднэ. Зээл олголтын шимтгэлгүй зээлийн хугацаа 12 сар хүртэл. Fuji Capital утас 70 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Тэд дөрвийн урд 1382 м квадрат өмчлөлийн газартай сэндвичин 838 м квадрат талбайтай гүний худагтай бүх тоног төхөөрөмжтэйгээ үйлдвэрийн зориултаар ашиглах боломжтой объект модны хатаалгын камер, будгийн камерын хамт яаралтай хямд зарна. Утас 99 тэг тэг 61 25. Баянгол дүүрэг UB Palace-ын хойно Пумагийн байранд гал тогоо тусдаа 40 м квадрат 2 цонхтой 0 байнны өрөө тусдаа бүх үйлчилгээндээ ойр 1 өрөө байр зарна. Үн 62 саяас. Утас 88 тэг 2 83 66 94 11 94 50. 2012 онд ашиглалтанд орсон Seoul Royal County-д нэг давхарт 2 зочны өрөө, гал тогоо цуг 4 унтлагын 1 хувцсны 1 склад, 1 угаалгын 2 нойлын өрөөтэй VIP зэрэглэлийн байрыг зарна. 2 дулаан зогсоолтой, жиж гал тогооны коридорын шкаф, хөргөгч, дишвошер зэрэг тавилгуудыг дагалдуулна. Утас 88 тэг 2 83 66 94 11 94 50. Дөрөвдүгээр хороололд 2008 онд ашиглалтанд орсон нэг давхарт байрлах гал тогооны тавилгатай цэвэрхэн тохилог байр зарна. Үйлчилгээний зориултаар ашиглах боломжтой, зам дагуу байршилтай, сургууль цэцэрлэгтэйгээ маш ойрхон өвөлдөө дулаахан. Утас 88 тэг 2 83 66 94 11 94 50. 11-р хороололд Андын 9 давхар байрны 8 давхарт 2 өрөө гал тогоо тусдаа 56 81 м квадрат байрыг үн тохирч зарна. Бүрэн дутгамал 2008 онд ашиглалтанд орсон хэрэглээний зардал боломжийн зам дагуу үйлчилгээндээ маш ойрхон. Утас 88 тэг 2 83 66 94 11 94 50. 3 дугаар эмнэлгийн урд талд байрлалтай 6 давхар байрны 2 давхарт гал тогооны тавилгатай үүдний шкафтай 61 45 м квадрат байрыг зарна. Утас 88 тэг 2 62 28 95 80 62 44. Баянгол дүүрэг Бишлийн 21-р байранд 3 өрөө байр маш хямд зарна. Угсармал байр. Утас 88 тэг 2 62 28 95 80 62 44. Хорооллын мянган нэрийн барааны ард талын 3 өрөө байр зарна. Өргөтгөл хийх бололцоотой үйлчилгээ явуулахад маш таатай. Сургууль цэцэрлэг эмнэлэг бүх үйлчилгээнд ойрхон. Утас 88 тэг 2 62 28 95 80 62 44. Хотын төв соёл урлагийн их сургуулийн чанга хойно 12 давхар байрны 10 давхарт 37 99 м квадрат 2 өрөө байр зарна. Бүх үйлчилгээнд ойрхон. Утас 88 тэг 2 62 28 95 80 62 44. Төв аймгийн Батсүмбэр суманд 2016 оны 11 сард ашиглалтанд орсон 2 өрөө 5197 м квадрат 2 өрөө 4686 м квадрат орон сууцны барилга зарна. Бартер хийн. Утас 99 тэг 3 43 80. Сонгойрхон дүүрэгт байршил сайтай 49 м квадрат 1 өрөө байр зарна. Тавилга дагалдуулна. Утас 99 72 46 98. 3 дугаар хороолол супер засвартай 4 өрөө байр зарна. Утас 94 10 47 47. Хаан уул дүүрэг 15 дугаар хороо Апо компани урд байршилтай 2 өрөө байрыг зарна. Утас 99 19 16 51. 3 4 дугаар хорооллын хүнсний захын урд талд Lux House 2-т 176 м квадрат 2.0-ын өрөөтэй 2 хувцсны өрөөтэй дотроо 2 давхар пентхаус зарна. Утас 94.11 тэг 6 тэг тэг. Сансрын Баян цайлын замын эсрэг 5 давхар байрны 4 давхарт 1 өрөө орон сууцыг зарна. Үн 65.8 сая. Утас 99 63 61 58. 13 дугаар хорооллын Натурын Sky House-т 9 давхарт 80 м квадрат талбайтай тавилгатай 3 өрөө байрыг түрээслүүлнэ. Утас 94.11 тэг 6 тэг тэг. Чингэлтэй дүүрэг 6 буудлын засварын буудалд худаг буудалтай маш ойрхон өвөлдөө дулаахан цэвэр бохроо шийдсэн 48 м квадрат 2 өрөөтэй хашаа байшин зарна. Угаалгын өрөөтэй сургууль цэцэрлэг үйлчилгээндээ ойрхон 38 саяас утас 88 тэг 2 83 66 94.11 94 50. Чингэлтэй дүүрэг хайлаастын зам дагуу худаг буудалтай ойрхон дулаахан тогтой хашаа байшинг зарна. Байшин бүрэн тутгамал хийцтэй зах зээлийн үнээс хямд зарна. Утас 88 тэг 2 62 28 95 80 62 44. Сонгой архан дүүрэг Баян хошууны эцсийн буудал зам дагуу байрлал сайтай хашаа байшин зарна. Дахин төлөвлөлтөнд орсон цэвэр усны шугамтай 2 давхар нам даралтын зуухаар халдаг. Буудалтай маш ойрхон. Байшин 5-ыг харьцах 11 хэмжээтэй 0.5 га газартай. Утас 99 12 62 79 96 66 14 57. Баян зүрх дүүрэг дарь ихэд хашаа байшин зарна. Төв зам болон бүх үйлчилгээндээ ойрхон бичиг баримт бүрэн. Утас 89 89 51 75 89 89 51 75. Натур шүүц герман хэл сургалтын академи нь герман хэлний өглөө оройн ангитай групп сургалт эхлэхээр бүртгэлээ авч байна. Мягмар пүрв бямб гаргуудад хичээллэн яриа сонсгол дагнсан. Утас 99 тэг 7 69 тэг 6. Австрийн Вений их сургуулийн 2017 оны зуны семестрт 20-40% хямдралтай бүртгэл эхэллээ. Натур шүүц Монгол компани. Утас 99 тэг 7 69 тэг 6. 9 жилийн туршлагатай Golden Book сургалтын төв нь Аз Европ хоолны тогооч, талах нарийн боовчин, зөөгч бартендер, худалдагч кас, нярав, өсчин гоо засалч, маникюр, цахилгаанчин, гагнуурчин, сантехникч, автын засварчин, автын цахилгаанчин мэргэжлүүдээр 30% хөнгөлөлттэй элсэлт авч байна. Хаяг Монгол 3 дугаар сургуулийн зүүн талын 21 дугаар байр. Утас 99 48 10 тэг тэг 88 81 тэг тэг 48. Герман улсад нэг жилийн хугацаанд орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог. Олон улсын соёлын солилцооны ипер хөтөлбөрийг сонгоорой. Натур шүүц Монгол компани. Утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6 99 тэг 7 69 тэг 6. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн отоочд буудалд байрлаж орчин үеийн сааван бассейнд альжаалаа тайлан хүсснээр хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын ажил пүрэв гараг бүр харин онгоцоор ажиллахыг хүсвэл 7 хоногийн 5 өдөрт хүсснээр аялах боломжтой. Чингүн Travel компани. Утас 99 89 29. Шинээр ашиглалтанд орсон манай амралтын газар нь та бүхнийг цэвэр агаарт гэр бүл хамт олон найз нөхдөөрөө ирж тав тухтай амрахыг урьж байна. Утас 94 99 33 55 94 99 93 45. Бүгд найрамдах Солонгос улсаас импорт болсон нүүрс дээвэрлэх тусгай зориулттай цоошин чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 тэг 1 14. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, шүүр, хэд хутга, судар, домб, завья, савсуулга, авдар ширээ, бусад эрдний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 9 24 29. Толгойтой төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохилог 843 54 м квадрат гаражийг зарах буюу түрээслүүлнэ. 380 вольтын тогтоо халаалт болон цэвэр бохроо бүрэн шийдсэн. Утас 99 83 84 54. Ланд 80 100 105 200, Lexus 4 50 4 70 5 70, Япон, Солонгос, Герман машин худалдаж авна. Утас 89 98 63 64. Бүх төрлийн Land 200, Lexus 570 болон Япон, Солонгос Jeep болон суудлын автомашин худалдаж авна. Утас 99 72 15 55 80 72 15 55. Өвлийн шин сайн дугуйнуудыг бөөнд зарна. Утас 99 2 85 94. Япон, Солонгос автомашин бэлэн мөнгөөр түргэн шуурхаа худалдаж авна. Засвартай байж болно. Утас 99 19 67 42 91 97 10 10. Хаягдал арматур төмрийг өндөр үнээр өөрсдийн унаагаар байнга очиж авна. Утас 96 35 13 57. Төрөл бүрийн Yonkos, ширэм, турбай, хөнгөн цагаан, зэс гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Заяа Төвшин Travel компани Америк, Канада улсад болон барилга, уул уурхайн экспо үзэсгэлэндээ бүртгэж байна. Мөн манай компани тус улсууд руу визний материал бүрдүүлэлт хийж зөвлөгөө өгнө. Утас 99 5 21 38 86 86 21 38 70 21 38. Америкийн нэгдсэн улсад хямд зардлаар зуучлана. Америкийн нэгдсэн улс руу аялал болон сургалтаар хамгийн богино хугацаанд гарах боломжийг бид олгож байна. Утас 80 80 66 33.